Йоо! Ваа! What the fuck? Яг одоо хэдүүлээ Hunter x Hunter дарна. За, надаа яг одоо та нарын харагдаж байгаачлан надаа 21 токен байна. Тэгээд бас 1000 diamond байна надаа 1000 diamond. Тэгэхээр хэдүүлээ дараад Hunter x Hunter-ын нэг skin авах болтугай гэж ерөөцгөөе. Тэгээд яг одоо үзэж байгаа хүмүүс бүгдээрээ баярлалаа. Яг одоо даръя, олон юм яриад дэлгүү хараал ийцэн азгүйтэл минь миний нүдний урдуур ирээчилж байна. Би угаасаа азгүй, би угаасаа азгүй. Би угаасаа Монголын хамгийн азгүй. Би MLD Монголын хамгийн азгүй гэм мэдээ. Би Йоо, болцоо одоо. Йоо! За, epic ч юм уу? Йоо! Супер! Йоо! Хоп, шууд 10-аар олон юм ярихгүй шүү дээ, шууд 10-аар. Чүү! За, ингээд одоо юу унасан? Энэ токен л унаж байгаа юм уу? За, нэг юм л унаадах шиг мэдэхгүй. Би тэгэхдээ юу ч ойлгохгүй байна. Токеноор авах лөө. За, 81 гинөө. Байж та. Ер нь 1200 гинөө. Хөө яг үнэндээ Hunter x Hunter skin авахгүйсэн юм шүү. What the fuck? Тийм штэ гошног минь. За, байж та. Надаа 81 токен байна. Тэгээд Hunter x Hunter skin чинь 1200 токеноор юм биш бүр. What the fuck, за байж. За. Ээж нэг аяна skin авъя гэсэн чинь яг үнэхээр л skin авахгүй юм шүү. За, ингээд хэд 173. Өө, энэ хууд юм биш үү. Guys, what the fuck? Вэж тас юу ч ойлгох байл. За, 2 токентэй. Дахиад 10-аар дарах уу? Нэг 3 мурваар дараад иж яадаг юм. Дахиад 10-аар дарч тий. За. Их л токен унаад байвал. За, энэ бол болж штэ. Бараг л их токен унлаа штэ. 271. Ай, чанга байна да. За, байж та. Ингээд бүх одоо токенүүдээ буцаад авчраас та надаа ингээ үрсэн токенүүд авсан гэсэн. Токен дууссан, 8 токентэй болсон. Би шах мөн өө яг үнд. 3K diamond энэ тэр урын штэ. Харин тийм байсан. Би зүгээр яг үнэндээ зүгээр би ингээд free token-оор нэг skin авчих юм бол ухаан юм бодоод байсан байхгүй. Үгүй байсан юм биш. What the fuck? Билээч. За вэж одоо яах юм? Надад 271 токен байна. 1200-аар авна те. Одоо хоёр удаа хоёр дарлаа. За дарчи. Хүү, тэр бол 20 токен унлаад байгаа юу? 369. За, одоо би дахиад нэг дарлаа гэж бодоход <coughs> 500 хүрэх юм уу? 500 хүрээд аа 1200. За байж та. Би чи хэд дарчвал түрүүнээс хойш? 50 бахад 40 лөө. 40 дарцсан уу? Мань буруу бодсон байна. Мань буруу бодсон юм байна найзуудаа яг үнэндээ. Энд одоо дахиж free token гарах юм уу энэ event дээр? Гарахгүй сте. Ган ган. Оо, гарах юм. Аа, тэрэн дээр нь л дахиад ирчихээ тэгээд дарчихгүй дөө. Оо, за дахиад free token гарах юм бол хэдүүлээ тэрүүн дээр л гүрийх юм шүү. Одоохондоо ч нэг энэ Одоо 450-аар тар тар. 450-аар дармааргүй байх юм. Do it! Тэгээ чи Starlight ядаж нэг юм. Starlight чи хэдлээ. Don't let your dreams be dreams. 300 тэгэхээр Yesterday you said tomorrow. So 400 just 450 do дарч it! чадахгүй болчих юм. Make your dreams come true. Та дээр ямар зовцсон гомдолчин амьдрал байс та. Эй за hi guys, өнөөдрийн бичлэгтээ маань CS:GO skin сайт маань хамтарч байна. Энэхүү сайт нь cases, upgrade, case battle, exchange гэсэн дөрвөн хэсгээс бүрддэг ба. Case дээр нь маш олон төрлийн case нүүд байдаг байгаа. Өдөртөө нэг удаа чи үнэгүй case нээж болно. Эсвэл бол 0.30-аас 400 долларын хүртэл case байдаг. Өөрийнхөө мөнгөний боломжоос хамаарат хүссэн case авах боломжтой. За тэгээд upgrade гэж хэсэг байгаа. Upgrade хэсэг дээр нь мэдээж өөртөө байгаа inventory дээр байгаа item оруулж өгөөд илүү өндөр үнийн дүнтэй item аар хожлын хувиас нь хамаарч байгаад сайжруулад авах боломжтой байх нэ. За case battle дээр нь хүмүүсийн зохиосон case battle руу орж болно. Эсвэл чи өөрөө case battle нээгээд хүссэн үнийн дүнгээрээ хүссэн case ээрээ нээгээд оролцох боломжтой. За тэгээд хүмүүс чиний case battle руу орохгүй бол bot нуудыг нэмээд оруулахад өгөх боломжтой. За тэгээ exchanger гэж хэсэг байгаа. Exchanger гэдэг хэсэг бол мэдээж өөрийнхөө item аа хүссэн өөр item аар солиод авах боломжтой байх нэ. За тэгээд та нар маань. Энэхүү сайтан дээр депозит хийхдээ N гэсэн промо кодыг ашигласнаар 10% бонус код болон 0.50 центийн үнэгүй авах боломжтой байх нь. Мөн миний гаргаж байгаа, миний хийсэн giveaway-д оролцох боломжтой байгаа шүү, guys. За, тэгээ амжилт хүсье. Бичлэгтээ эргээд орцгооё. Нэг сонголт байна. 450-аас дараа л үлдснээр нь star нөгөө нэг дарчих юм шүү дээ. А? Star дарчих юм шүү дээ 10-аар. Тэр чи ундаггүй байхгүй да. Тэр чи ундаггүй байхгүй юу? За, юу чи дараагийн токен хэзээ гарна гээд. За, дарсан. Ой. Wait, баяжта, what the fuck? Ой ой ой. Йоо! What? What the fuck? Ой, guys, oh. What? Оо, skin унаа шаачлаа. What the fuck? Whoa! Whoa! Yo, what the fuck? Ой. Wow. Яг яг. Пүү, what the fuck, guys? Ой. Yo, what the fuck? Yo! Yo! What? Яа, яг юу болчих guys? Ой, нэ нэг skin уначих юм уу? Yo! Yo! Чи чи. What? What? Савтаа ой. Ой, савт ой. What the fuck? What the fuck? Yo! Yo! Free token дээр дараад унаа шаашлаа шүү дээ. Энэ free token дээр дараад унаа шаашлаа. Юу Нэг skin. Худалдаж авахгүйгээр үү? Тий. What? Нэ ёо. Сая унаа шаачлаа guys тэ бүр. Худалдаж авахгүйгээр унаа шаачлаа сая. Юу вэ? Наач тэг хэдэн хувь чээсээ? Мэдэхгүй. За. Ёо. Йоо, what the fuck? Ёо. What the fuck? Gone. Хонон. Collab skin ээр энэ юм шүү. Тийм ээ шүү дээ. 0.8. Йоо. Йоо, хэдүүлээ бүр Аз өө. What? Дараа гэж. Йоо, гал гал юм дээ. Йоо. 8% чээс тэр skin. Йоо. What the fuck? Ямар амар ад шаач ой guys. Йоо, галзуу галзуу. Йоо, сая ёстой шок ой. Йоо. Йоо, what the fuck? Ёстой гал гал ой. Йоо, манни үүнээс цааш намайг азгүй гэж битгий дууд. Fuck you, Мунтон. Йоо, what the fuck? Йоо. Лайв дараал жан к. Йоо. Унадаг юм байна найзуудаа, энэ чейзэр унадаг юм байна. Би бүр азгүйгээс ингээд азтай энэ дараа одоо намайг азтай хүн гэж дууд. Йоо, what the fuck? Йоо, байж та. Йоо, йоо, гал гал ёо. Яадаг аз вэ? Сая яадаг аз сая даяра төлөө юу лээ сая чаа. За, мэндээ өста даар гэсэн зүв болсон байна өста гоё шалаа. Йоо! Йоо, өста ямар амар сонин аз шаачаа те. Йоо, гал гал ой. Гон унаашаас ой. Мэн чи бүр skin эр байсан биш үү? What the fuck? Яалаа байж профилдаас нь шууд босчдгоо юм уу? Энэ энийг шаа. Оо, гал гал. Оо! Ooh, first kill. Gone. Бинэ. Ой, ой, урдаас ч гон гараад ирлээ. Оо ёо, ямар амар damage тэй. Хүү, ёо.